Юу яцхан залуусаа тех контентын дараагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өмнөх дугаараар AMD PC яаж ухсахыг заасан бол өнөөдөр Intel-ийн 10 дугаар үеийн CPU-нүүдийн талаар мэдээлэл хүргэж i7 10700K компьютер ухсарч перформанс хүчин чадлыг нь сонирхцгаая. Intel 10 дугаар үе 5 дугаар сарын 20-нд нээлттэй хийлээ. За юуг онцлох вэ гэхээр Intel маань бүх өөрийнх нь i5, i3 CPU-нүүдтэй hyper-threading нэмсэн байгаа. Өөр гэвэл 10 core 20 thread шинэ i9-тэй болсон. Энэ бол одоо хуучин байсан i9 9900K-га нэг зиндагаар буулгаж i7 болгосон гэсэн үг юм байнамаа. i9 маань 10 core 20 thread turbo boost нь болохоор 1 core дээр 5.2 all core дээр 4.7-тай ийм одоо 1900K гэдэг одоо энэ одоо шилдэг хэрэглэгчийн зиндааны CPU болж таарж байгаамаа. Түүнээс доош 1700K 1700K-нууд нь болохоор 8 core 16 threadтэй одоо хуучны 9900K-тай яг адилхан ийм CPU байгаа. Түүний доошоо Intel-ийн Core i5 6 core хуучны 6 core-ууд нь болохоор 6 thread байдаг гэсэн бол энэ одоо 10 дугаар үеэс ахуулаад 6 core 12 thread болсон. Энэ одоо үзүүлэлтээр юутай ойролцоо байна гэхээр 8700-8700K-тай ойролцоо. Түүнээс доошо i3-ууд. i3-ууд нь 4 core 8 thread. 4 core 8 thread бол 12 оноос 11 оноос 17 он хүртэл i7 гэж нэрлэгддэг гэсэн. Тэгээд одоо өрсөлдөгч болох AMD-тэй харьцуулбал одоо хуучны R3-тай одоо гарч байгаа R3-уудтай төстэй болгохын тулд одоо энэ одоо өрсөлдөх чадвартай байлгахын тулд i3-уудаа hyper threading нэмсэн байгаамаа. Түүнээс доош Pentium 2 core 4 threadтэй миний санаж байгаагаар 6400-ээс 6600 хүртэл бол Pentium-ууд түүнээс доош болохоор Celeron-ууд 2 core 2 thread тэр бол юу ч өөрчлөгдөв. За биднэрт байгаа CPU-ний талаар ярих юм бол 1700K Z490 board-н дээр тавиад одоо үзүүлэлтийг харъя гэж ярьсан байгаа. Тийм учраас одоо энийгээ ухсарцгаая.
Intel 1700K болон 2080-тай Commodore туслаа. Одоо үүнийхээ хүчин чадлыг бид нэр үздэг нь яагаар үзэх вэ гэхээр Cinebench R20 гэдэг програм үүснэ. За энэ програм маань ерөнхийдөө бол үнэгүй тэгээд олон нийтэд хүртээмжтэй та CPU-ийнхаа яг жинхэнэ чадлыг энэ програмаар үзэж болно. Доор болохоор бид нэр линкийг үлдээчихье. Татах линкийг. Тэгээд та өөрийнхөө компьютер дээр Cinebench R20-ыг суулгаад гарсан оноог нь биднэрт скриншотоор явуулаарай. CPU-ны оноо маань 4901 гарсан байна. Та өөрийнхөө оноогоо комент хэсэгт үлдээгээрэй. Тантай хамт хайтекийн хэвтшин байлаа. Дараа уулзлаа. Баяртай.